Ragnarok wird ganz heimlich gesehen. Амийн дарганд амьдрэх байр гээд амьдрах ёстой гэдэг тэр үлээ. Би өөрийн байранд амьдрахгүй. Би өөрөө байр ёстой амьдрах. Ер нь цаашдаа ингээд маш бага орлоготой аймаг үежиж, татвар төлөгчдийн мөнгөөр, хүмүүсийн мөнгөөр, ард иргэдийн мөнгөөр дарганаар нь байр худалдаж авч амьдрэх одоо манай болох хэрэгтэй гэж бодож. Энэ засаг даргын байр надад өгсөдөө гэж лээд байгаа байрыг би энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд. Хөгжлийн бэрхшээлтэй орхорон хүүхдээ хаан байрлуулахаа мэдэхгүй эцэг эхчүүд надад бас хүсэлтүүд тавиад байгаа. Манай аймагт энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд болон энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд зориулаад төв байгуулаад өгье гэхээр газар байхгүй. Их газрын дан даргамаар нь авцсан юм биш шүү дээ. Би цуцалж байгаа тэр төвийг барьуулна. Тэр төвийг барьтал энэ засаг даргын гээд байгаа энэ байрыг энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд гэрээгээр өхийг би одоо бас шаардаж байна. Шилжүүлж үг зориод тийш юм. Хоёрдугаарт манай аймаг ийм бага орлоготой мөртөд өв том байрт. Дан даргын байдртаг. Одоо болиоч тий. Энэ байруудыг хаан ямар байр байгааг ард иргэдэд өдөрнгийн мэдээл. Тэгээ энэ байруудыг өдөрнгийн дуудлага хөтлөнд оруулаад энэ бүтээн байгуулалт нь зарцуулах хэрэгтэй гэж бодчих. Ерөн цаашдаа төрийн байранд амьдардаг гэдэг бол бас улсын хурлын гишүүд хүртэл утасны төлөвөөр төлөвлөхөөр болцсон шүү дээ. Тийм учраас ийм бага орлоготой байж ийм байдлаар одоо асуудал хандж болохгүй гэж бодож байна. Хоёрдугаарт энэ байруудын хүүсүр юу юм бэ гэж судлаад үзэх. Энэ хэдэн дэлгүүрүүдээс авсан орлогууд энэ улсын төсвөөс авсан мөнгөөр л байр авчихсан юм биш шүү дээ. Би энийг буруу гэж бодож байна. Энэ амьд иргэдийн урлын дарга нар хэрчсэн энэ төрийн байранд байж болохгүй гэж хэл. Орж болохгүй. Энэ байруудыг бүгдөрнгийн энэ 100 жилийн хүрээнд зочдыг байрлуулах. Аа тэгээд цаашид нийтэд дуудлага хөдөлгөөн цараад төсөвт мөнгөнд өдрүүлээд ингэж явах хэрэгтэй. За би ийм чиглэлийг бол үндсэндээ өгч. Энэ арга хэмжээнүүдийг хэрэгжүүлж ажиллаа.